Монгол Ардын Хувьсгалт Намын Дарга Инх Баяр Хэвлэлийн Хурал хийлээ. Авлигатай Тэмцэх Газрын дараа ажиллаа авангуута Монгол Ардын Хувьсгалт Намын Дарга Инх Баярыг намын цагаан байрны асуудал болоод гүйцэтгэх ажиллагаатай холбоотой гэсэн үндслээр мэдүүлэг өгөх шаардлагатай гэсэн албан бичгийг явуулжээ. Инх Баяр даргын хувьд үндсэн хууль нь заасан эрхийнхээ дагуу өнгөөлөгчгүйгээр өөрөө өөрийнхөө эсрэг мэдүүлэг өгөхгүй байх эрхээдлэн очих боломжгүй гэдгээ хэлж байна. Түүнчлэн тэрээр өнөөдөр улс төрийн энэ зохиомол хэрэг дээр миний өмгөөллийг хийх өмгөөлөгч олдохгүй байна. Өмгөөлж байсан бүх өмгөөлөгч нар өмгөөлөх боломжгүй гэдгээ албан ёсоор мэдэгдээд байгаа тул өмгөөлөгчдийн холбооро албан хүсэлтээ илгээж өмгөөлөгч томилж өгөхийг хүсэн гэж байна. Ардын намч, арчсан намч зас хийхэд гарлаа гэж хэлмэдүүлдэг тасан цосол. Энэ хоёр та Монгол Ардын Хувьсгалт Намтай заавал хэлмэдүүлнэ. Ирэх ирэхчлүүгээр хас нь боогдуулсан. Энэ байсраас өөрчлөхгүй байна. Тийм учраас энэ бол Монгол Ардын нам ялцсан юм биш. Эсвэл ман дахиад ялчлаа гэдгийг л энэ хэлмэдүүлэлт юм явуулж байгаа болохоо баталж байгаа ч юм зүйтэй байх гэж. Хоёрдугаарт энэ өмгөөлөгчийн хувьд бол энэ улс төрийн зохиомол хэрэг учраас хамтран ажиллахаас айгаад өмгөөлөгч нар маань татгалзаад байгаа. Тантаа хамтран ажиллахаас айж байна. Энэ улс төрийн хэрэг учраас бид одоо өмгөөлөгчийн хувьд танд ямар ч үйлчлэг үзүүлж чадахгүй нэ гэдэг албан ёсоор татгалцсан. Тийм учраас би албан ёсоор өмгөөлөгчтэй холбоонд нь эр зоригтой, хуулиа сайн мэддэг, ур чадвар өндөртэй өмгөөлөгч олж өгөөч гэсэн бичгийг өмнө явуулсан байсан, өнөөдөр ч гэсэн явууллаа. За, үнэхээр авто тэмцэх газар шудраг юм шалах гэдэг бол тэр 60 тэрбумын асуудлыг шалгаад тогтоочихоо. Бид энэ асуудлыг өгөөд бид энийг шалгахгүй гэж буцааж өгөөд байгаа. 60 тэрбумын асуудлыг шалгаагүй мөрөд өнөөдөр юу юм хоёрын ямар ч хийгүү хэрэг асуудлыг хутлаагасаа хэрэг болгож шалгаад байгаа юм гэдэг нь зөвөд асан байна. Хоёрдугаар эрдэнтийн үйлдвэрийн 49% засгийн газар авах ёстой байдлыг эсвэл ард түмэнд тэр хувийг ижилдэгч тараах ёстой байдал нууцаар хувирдаж Монголын жимэдтгүү гадаадынхан жимэдтгүү офшор компанид өгснөйгөө засах хэрэгтэй. Ардын нам энэ дээр сонгуулийн үеэр мэдгэл хийж сүржин загнасан. Одоо тэр сүржин загнасаа дагуу яаралтай улсын хурал хуралдаж засгийн газар хуралдаж эрдэнэ төрлийн 49% Монгол улсын засгийн газар авах эсвэл ард түмэн авах ийм шийдвэрийг гаргах ёстой. Тэрээр энэ үеэр олон хоолж засгийн эрхийг барьж байгаа Монгол Ардын намын сайд нарын томилгоо танхимаа бүрдүүлж байгаа байдал өөр юм байр сууриа илэрхийллээ. Зарим томилгоо нь харахад бол цэвэр 60 тэрбум төгрөгийн төлбөрт явж байгаа томилгоо бол өгсөн ард түмний сэжиглийг төрүүлэх, таамаглалыг төрүүлэх тийм томилгоо байна гэдэг. Тэгээ бол би санал нэгтэй байна. Тийм учраас би Ардын намынхантай хандаж хэлэхэд бол та нар одоо энэ төрийн албыг наймаалцгаа болоё. Тэр 60 тэрбумын асуудлаа нэг тийш нь болгоо. Үнэхээр тэр цагдаагийн байгууллага нь тэр 60 тэрбум төрийн асуудлыг ярьжсэн хүмүүс юм дуу хоолой мөн байна гэж Кемерийнскийн шинжилгээээр үтцсэн бол тэгвэл одоо тэр хүмүүс шууд шалгуулаа. Тэгээд тэр мөнгө төрийнхөө дагуу ямар үйлс явуулсан бэ гэдгээ тогтоолгоо. Тэр нь хууль зөрчил ажиллагаа байвал хариуцлага хүлээнэ. Хууль зөрчөөгүй байвал одоо тэр цаашдаа ийм алдаа дутал гарахгүй төлөө хаа хана бодож ажиллах ёстой гэсэн ийм үг үтээх ёстой гэж бодож байна. Монгол Ардын Хувьсгалт Намын Дарга Инх Баяр өмгөөлөгчтэй болсон цагтаа авилахтай тэмцэх газарт хизээч очоод байцаагдахад бэлэн гэдгээ хэвлэлийн хурлаараа дамжуулан уламжллаа.